Тэгээ гурав дахь үе болохоор өнгөлөг металлын. А тэгээ хоёр үе байна. За долоон үе байна тийм. Шууд металлаар тоглох. Шууд давхар болсон. За, тэгээд мэдээж шилдэг тоглогч. Гурван шидэл. Гурван шидлийн тэмцээн байна. Тэгээ гурван үе. Заасан цаа. Гурван шидэл эмэгтэй эмэгтэй. Бага маа. Эмэгтэй оруулж гэж. Танай хоёр зориулаад эмэгтэй шилдэг. 500 намайг оруулахгүй байсан. За, байна. За, дахиад нэг хичээл. Үнэхээр онц шүү. А, A, C лон эхний өдөр 7 өглөө. А B, D нь болохоор өнөөдөртөө хандаад маргааш тоглоно. А тэгээ лооныхоо тоглолтыг тэр өдөртөө дуусгаад, а гурав дахь өдөр нь болохоор зөвлөг болон медалийн зөвлөг тоглоно. А нугалааг бол тэр зооны тоглолт тэр багтаж явна. Тэр өдөр. За, харлаа. За, тэгээд хоёр үе тоглоно. А тэгээд сүүлийн үе бохироор 7 минут. За, тэгээд зөвлөг болон юун дээрээ медалийн төлөө тоглолтон дээр болохоор хоёрдугаар үеийн сүүлийн 2 минут цэвэр. А тэгээд мэдээж чөлөө шидэл шидэж байхад цаг зогсоно. Өөр нөхцөл байдал цаг зогсоно. За, тийм л байна. За, довтолгооны секунд гэж байхгүй. А зооны 8 гэж тоолно. А будагтай талбайн 3 секунд гэж тоолно. За, багийн алдаа 4-өөс дээш болоод хойш шидэж шидэнэ. А хувийн алдаа болохоор зооны тоглолт тоолно. А медаль болон зөвлөгийн тоглолт. За, шүүгч нь яаж вэ? А шүүгч нь одоо баба. А тэгээ шатоос нэг хүн. Манай баба мабатай шүүн. Тэгээд зооноо зүр гэсэн юм. За, тэгээд сугалаагаар хийчих та. А тэгээд энэ багийн болохоор эрсүүлэг А тийм шүү. Хэдэн баг орж байгаа? 12 баг. Оо, за. За, тэгээ инженерийн баг, ахмадын баг, DCT хоёр баг орж байгаа. Тэгээ safety-гээс Инфрагаас, за лав 3 шот, Маркос орж байгаа, Металл орж байгаа, CI орж байгаа, Лат 2 орж байгаа. DS-ийн хоёр багийг ингээд ялчих таа. DS нэг нь Grand Sport GS гээд хоёрын Cable Tech гээд явчих юм уу? Тэгээд тоглохдоо одоо нөгөө хуваараа тоглолтын хурал юм. За, тэгээд тэгээд бичих. За, тэгээ сугалаагаа болчих. Салгаас хоёр хэдэн минутаар явах юм бэ? Үеийн 7 минут. 7 минут. А С өнөөдөр тоглоо, Б Д өнөөдөр тоглоо. За, сугалах нь Лямка. Ууга инфра сугалаа. Сугалах хүмүүс Одоо ингэж дараалал явчих. Ингэж дараалал. За, инженер. За, инженер. Лямка сугалаарай. За, тэгээ бариа байж байгаа. За. Шууд бичээ бичих. Дараа биш гэж байгаа. За. Тэгээд яг мөн дээр Би хоёр. Аа, маргааш тоглоно. За. B-гийн 3. B-гийн 3. B-гийн 3. За. Манай багш тоглоно шүү. Биш амар шүү. Амраа шүү. За. За. DST гинэ. За, DST хэдний номер? 2. DST 2. Cable Tech. Cable Tech шүү дээ. Cable Tech нэг хэн Үлдээч. За, үлдээч. Нэг үлдээч. Тэрийг нь үлдээч. За, маань шаач. Яваа. Үлдээч. Энэ баг угаас үлдээ. Дараа нь буу юм баг. За, дараа. DST нэг үлдээ. C-гийн 3. C-гийн 3 маргааш тоглоно. За. Бүгд тоглоо. Аа, гоё толгойн явчих. За. За. Тэглээ тэглээ. За, C би. За. C D E C. C-гийн нэг. За, энэ биш. За, араас нь инфра. Инфраг уугаас бол. Тооноо. Цаглаа. А-гийн нэг. А-гийн нэг. За маргааш тоглох нэ энэ траг. За энэ Манайхан хамгийн сүүлээр гоц мөргүүлсэн. За араас нь зат 3. Баяраа. Э, гигэ минь. За баларсан. Гурав. За араас нь шат. Шат шат. За GS нэг GS гэж бичсэн. GS энийг засаа. А-гийн 3. Өнөөдөр тоглох юм аа. За. За араас нь Мак. Танай нэг А Би 3. Би 3. За тийм. Мак эвгүй шүү дээ. Тулгай За, гурван баг. Юу болж байна? Ээ, материал болсон. Материалыг ачнаа тэгээд. Материал. Ачнаа гарнаа. За. Би нэг. Би нэг. За. За тат хоёр. Инженер Мак. Ээг хоёр. Yes. Кабель дарсан. Тат хоёр. За энэ мэдээж кабель Кабель кабель. За. За одоо тоглогчд нь энэ зоны тоглоомоос Хоёроор гарч улаан гарч ирээд А-гийн нэг А-гийн нэг Б С-гийн хоёр багийг тайруулж Гурав дээр оруулж шүү. Тий. Одоо байгаа дээр нь ярихгүй л байна. Аа за. Одоо ингэж шүү. Яг үү. За ингэж. За ямар ч байсан эхний тоглолт инфра шат хоёр. Эхний тоглолт. Хоёр дахь тоглолт болохоор safety Танахтай. DST нэг. За тэгвэл дараагийн тоглолт болохоор инфра тат хоёр. За тэгээд safety биш шүү. А тий. Safety DST Хоёртой. За тэгээд дараагийн тоглолт лат хоёр шат. А тэгээд DST 1 2 хоорондоо. За тэгээд нугалаа нь болохоор А-гийн 1 А Б C-гийн 2-тай. А C-гийн 1 нь болохоор А-гийн 2-тай гэж байна. За яа. За. Тэгээд наадах зур Одоо тэгээд багууд ингэсэн байгаа, сая нөгөө нэг багууд хоорондоо хүмүүсээ солилцоод нөгөө нэг нэр усаа бид нар бичүүлж аваад манай бид нар аваадсан шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг хуучин баг нөгөө нэг багийнхантай холилдож солилцохгүй. Тэрийгээ яг сайхан нэг баг багаараа шударга сайхан орчвол талбай дээр яг хэрүүл тэнцвэр баг гарах юм шиг. Манай тоглолттой баг гэж байна. Тэгэхээр нөгөө хуучин баг нөгөө нэг хэлц багийнхаа хүмүүсийг авцаа авлаа гэх. Одоо яг шинэ бүрдсэн баг хэлцээрээ Тийм, яг хүмүүсээ оруулаад тоглох. Шинэ багаар байгаа. Тэгээд дотроо таньдаг болохоор тиймэрхүү ерөөс хэрүүл маргаан байхгүй. Энд чинь нөхөрсөг Миний бүгдийг таньж байгаа. Тийм. Нөхөрсөг тоглолт учраас ерөөсөө тийм хэрүүл маргаанаас. Мактайгаа амар хэл амтай шүү. Багаас талбай дээр гарсан юм. За тэгээд Амар хэрүүл. Мактайгаа юу хасан. За тэгээд та бүхэн юу яах вэ? А болж игэл одоо угаасаа оройгоор гарч байгааг нь мэдж байгаа болохоор ер нь цагтаа ирэхээр бодоорой. 7 цагаас. Хоёр дахь тоглолт нь хэн юу вэ? Шот шүү. Миний тод. Нэр Яг тийм шотыг бол тий ойлгосон. Үгүй шот гэх юм бол бүгд адилхан гэхэр чинь майнинг бол бүгд адилхан шоттой адилхан амар гарч. Тэгээ ер нь бүгд л адилхан гарч байгаа учраас ер нь л цагтаа ирэх юм болоо. Яагаад гарч яагаад Одоо 7:30 болох юм. 6-аар гарчгүй л байхгүй. Тэгээ харин үгүй яг нь заагаар 7-оос 10-ын хооронд гэсэн учраас тэр хооронд гээс нэг сараа гарсан. А тэгээд угаасаа хангалттай хүлээ. А яг эцсийн хугацаа 7 болчих юм. За юу вэ? Ингээд тохирч юу манайхаа. Одоо 7-оос цаг нь эхэлж байгаа шүү дээ. 7-оос тоглох эхний хоёр баг ирээгүй бол дараагийн хоёр нь ирсэн байвал тэгээд ингээд тоглох баг. Ингээд явчихнаа. Ер нь бэлэн байгаа. 7 гэхэд ер нь зааландаа бий байх. 7:25 хойш гарч байгаа шүү дээ. Одоо бид нар нөгөө нэг 3 өдөртөө нөгөө тоглолтууд болох учраас нэлээд шахагдана. Тэгэхээр нөгөө нэг тоглолт болохоор нөгөө нэг ирсэн бол болж бол өөрсдийнхөө нөгөө нэг бие хамгаалтыг сайн хийх талбай дээр тэгээд багууд тоглогч нартаа хэлчихгүй дээ. Зөв бус харьцаагаа өөрсдөө бид нар нөгөө нөхөрсөг. Тэгээд ер нь бол яг гоо заалнаас бол шүүгч байгаа болцсон юм байна. Тэрийг манай бүгдээр ойлгоорой. Манай инженерээс нэг хүн, шатнаас нэг хүн тэгээд ээжлээд шүүнэ. Тэр үед тэгээ шүүгч нартайгаа бас шүүгч нарын эхэнд ороод, тийм ээ. Тэгж магадгүй шүү ер нь. Бэртэл гэмтлээс холуур байх хэрэгтэй хамгийн гол нь тэр. Тэрэн дээр Тийм. Цаанаа. Бусад байгууллагууд одоо хэлэлцээр хэцүү л одоо асуудлууд юу вэ? Хоёр.